Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл. 2025-26 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэж байна л да. Бид нар сая бол ингээд тойргоор ажиллаад ирлээ. Хөдөө бол үнэхээр одоо ард иргэдийн амьдралын түвшин бол маш хүнд байна. Тэгэхээр хэд хэдэн зүйл асуугаад байна. Одоо ингээд хөдөөгийн сэргэлт гэдэг хөтөлбөр хэрэгжүүлж байгаа тав хүмүүс маань Баумтын сэргэлт гээд ингээд эдийн засгийн сэргийг юм хөтөлбөрөөр хэрэгжүүлж байна. Тэгээ энэний чинь хүрээнд одоо хөдөө ажиллах гэж байгаа ийм аж ахуйн нэгжид одоо татварын хөнгөлт болгоно. Хөдөө очиж ажиллаж байгаа энэ одоо боловсон хүчнүүдэд бол ипотекийн 3% зээл олгоно гэдэг. Ийм хөтөлбөр хэрэгжүүлнэ гэдэг. Гэтэл одоо хөдөөний ирээд за ипотекийн зээл авъя. Би энэ орон нутгад ажиллая гэхээр зэрэг чи 6 сар ажилласан байх ёстой гэдэг шаардлага тавьдаг. Эн чи одоо харилцсан уялдаагүй хэрэгжих боломжгүй юм болоод байна шүү дээ. Ингээд дээрээ дундаа дороо ингээд бодлого чинь зөрөөд байна шүү дээ. Энийг яах юм бэ гэж ингэж асуугаад байна. Нэгдүгээр нь энэ. Хоёрдугаар нь үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг баахан хэрэгжүүллээ. Тогтворцсон юм хаана байгаа юм бэ? Энэ бензин тосны чинь үн одоо энэ зах хязгаарт чинь Улаанбаатар хотоос 400-аас 700 төгрөгөөр үнэтэй байна шүү дээ. Энийг гадаад одоо энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн ханшиж өсөөд талилаа шүү дээ. Цалин мөнгөний тэтгэр тэтгэмж чи хаанаач хүрхгүй шүү дээ. Энэ 500 сая төгрөг чи хаанаач хүрхгүй байна. Эмний мөнгөөс авч хүрхгүй байна. Одоо яах юм бэ гэдэг асуулт ярьж байна. Тэгэхээр нөгөө үн тогтворжуулах хөтөлбөр дээр ингээд хамрагдсан компани мампан тэр аж ахуйн нэгжмэгж үнэ өсгөхэд байгаа хүмүүстээр арга хэмжээ авахгүй мө гэдэг асуулт ярьж байна. Зах хязгаартаа яах юм бэ гэдэг асуулт. За гурав дахь нь энэ зах хязгаар унтах чи эзгүүрлээ. Энд ирж ажилладаг эмч чалга, багш чалга боллоо. Залуучууд төврөө нөгөөд ингээ алга боллоо. Өмнө нь одоо ингээ нэг говийн нэмэгдэл бүсийн нэмэгдэл гэж өгдөг байсан. Одоо байхгүй болсон. Энийг одоо цаашдаа яах юм бэ? Ялгууртайгаа тогтоохгүй мө. Энэ зах хязгаарт ч одоо эмнэлгийн үйлчлэгийг чанартай одоо боловсрал энэ төр авах юм болцоо боломж алга байна шүү дээ. Тийм учраас залуучуудад одоо нүхээс харахгүй. Залуу малчтын халаа гэж байхгүй боллоо. Ингээд энэ бодлогоо цааш нь одоо төр засаг хэрэгжүүлэхгүй юм уу? Гэж асуугаад байгаа юм л та. Тэгэхээр энэ дээр одоо энэ төсвийн хүрээний мэдээлэл дээр цаашдаа ер нь ямар арга хэмжээ авах гэж байна. Ийм нэг гурван асуултанд хариулт гаргаж. За сүүлийн асуулт. Тэр нөгөө бид нар намын мөрийн хөтөлбөр дээр нэг сүрхий тунхагласан нөгөө нутгийн зам гэдэг ганц нэг хөтөлбөр хэрэгжүүлэе гэсэн бүгд байхгүй болцсон. Одоо энэ 24 оноос нэг ганц нэг нутгийн зам маань хөдлөх нь үү? Тавигдчих болох нь үү? Энийг нэг хариулт гаргаж. За. Асуулт нь тгээ хариулах уу? Сайд ажлын сайд болох юм уу? Сайд юм уу? За, сагийн сайд болдын жавхлан хариулъя. Ажлын хэсэг нэмж харуулж болно. За, энэ удаа бид төсвийн өрөөний мэдээлэл буюу төсвийн хязгаар макро тоонуудаа ярьж байгаа. За, тэр нутгийн зам гэдээ асуулаа. Яг хөрөнгө оруулалттай холбоотой маань ирэх жилийн хөгжлийн төлөвлөлттэй холбоотой. Тэрийг ярих үед шийдэл дэлгэрэнгүй ярилцах байх. Тэгч ёстой юм байна. За, эх оны төсөвд хэрхэн яаж тусгагдсан бэ гэдэг асуудлыг бид нэмэр ярина. 24 оны төсөв ярих үед. За, эдийн засгийн хөгжлийн яамнаас төлөвлөгөөндөө яаж орсон байгаа юм? Тэр талаар нэмээд хариулна үү? Эсвэл яг төлөвлөгөөгөө тусдаа ярихдаа маргааш хэлцүүлөө. Үргэлжлээд үү? Үргэлжлээ төлөвлөгөө ярих гэсэн мэт. Тэн дээр илүү мэдээллүүдийг өгөрөө. За, үн тогтворжуулах хууль юу ах вэ? Өнгөрсөн оны 5 сард бидний баталсан одоо зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүний за үнийг доктортой байхад шаардлагатай арга хэмжээнд авах тухай ийм хууль баталсан. За, хууль маань 12 сарын 31-нд дууссан өнгөрсөн оны. За, харин энэ хугацаанд одоо сангийн яамны хувьд уул уурхай хүнд үйлдвэрийн яамтай одоо нэгт хамтарч ажиллаж намрын одоо урга зураалттай холбоотой за уул уурхайн одоо манай гол ус орлого оруулж байгаа салбарын одоо гол хэрэглээ түншдээ холбоотой үнийг доктортой байлгах за нэг удаагийн юм онцгой арга хэмжээнүүдийг бол бид амжилттай авч хэрэгжүүлсэн. За, ингээд бид түншин дээрээ бол бас он дуустал доктортой тэр хүн нүхийг барьж давж чадсан гэж хэлье. Тэгээд тэр хуулийн одоо үйлчлэл бол дууссан. За, ер нь бол бид аль болох зах зээлийн жамаар л явуулах ёстой юм байна юм. Аа, бид бензиныг цаашдаа одоо доктортой байвал дотооддол үйлдвэрлэдэг болох хэрэгтэй.
одоо баригдаж байгаа энэ одоо нэвт босруулах үйлдвэрийн одоо яралтай хугацаанд нь ашиглалтанд оруулах хэрэгтэй. За өдөөчхөн хувьд ч гэсэн одоо үндэсний аюулгүй байдал энэ үндэсний хөтөлбөрийн хүрээнд бид дотооддоо одоо бүрэн одоо бүх хүмүүсээ үйлдвэрлэдэг болох нь хамгийн чухал байна. За цалин мөнгө болон тэтгэв тэтгэмжтэй холбоотой асуудлууд дээр бол одоо бид яг хүрээтэй холбогдуулж асууж байгаа бол бид боломжит бүх зардлыгаа хязгаарыг энэ хүрээнд дотроо тавиад орж ирж байгаа. За нэг бүрчлэн ярьна гэвэл бид одоо 24 энэ 24 оныг ярьж байгаа шүү. 23 оны төсвийн гүйцэтгэл тодтол бол ердөө их тэндээ хамаагүй асуудал. А 24 онд бид энэ хязгаартай барьж л одоо багтааж цалингийн өсөлт тэтгэр энэ өсөлт энэ бүхнийг одоо доктортой тэнцвэртэй байдлыг нь одоо хангаж ингэж өсүүлж орж ирнэ гэж ажиллаж байгаа. За тодруулах юм аа. За аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орон дарга Бямсрангийн Инхам болон тодруулж асууя. Би маш тодорхой асуугаад байгаа юм л да. Энэ зах хязгаар чи эзгүүрээд байна. Энэ говийн нэмэгдэл, бүсийн нэмэгдэл гэж юм өгөхгүй юм уу? Ийм ялгуутай бодлого тогтоохгүй юм уу? Тэгэхгүй бол энэ зах хязгаар чи хүн тогтоохоо байлиг асуугаад байна л да. Тэгэхээр одоо за үн докторж хөтөлбөр дууссан. Одоо ингээд яг бензин нөсөл өснө үз 500 600 700 бол болно л байна. Одоо тэгээд ер нь бол зах зээлийнхаа жамаар явъя гэвэл энэ зах хязгаар чи бол хүн амжихгүй байх шүү. Хоёр дахь нь тэр нөгөө нэг хөдөөгийн сэргэлтийн хүрээнд чинь ипотекийн 3% зээл авъя гэхээр өгөхгүй байх гэдгийг одоо яах юм бэ? 6 сар ажилласан байх шаардлага тавиад байгаа юмыг одоо яах юм бэ? Энэ хоёр дөрөнгө тодорхой хариулт татгаач. За, асуултанд хариулъя. Сангийн сайд болтын жахлаа. 3% ипотекийн зээлийн хавлан гишүүнээ энэ одоо хөдөө орон нутгийн доктортой амдырах ото төгийн тэнцвэртэй хөгжлийн энэ одоо хүрээний бодлого штэ. Тэгэхээр тэр зээлийг авахын тулд хотоос гүйж очиод тэг нэг кон очиод нэг кон сар болчиход тэр зээлийн тамагдаад байж болохгүй штэ. Тэр тэндээ оршин суудаг хэрвээ нүүж очисон бол дор ажны 6 сар амдираад ийм одоо төрөөс үзүүлж байгаа ийм өнгөлтөө зээлийн тамагдах хэрхэн нэгтгэх зүүн хэрэг. Яа бусад шаардлагууд нь бол одоо тэр 6% байхад тавьж исэн нийтлэг тэр банкнаас тавьж байгаа шаардлагууд нь тавигдал явж байгаа. А яг дахид тодруулж хэлэхэд хот хөдөөгөөс хот хөдөөгийн тэнцвэртэй за мөн одоо орон нутгаас Улаанбаатар руу хэд ихэн гэж одоо нүүж ирж байгаа энэ байдлын л одоо орон нутгад нь тэнцвэртэй байлгах тэнд нь одоо амьдарч байгаа улсууд нь ч тэр эндээс нүүж очиж байгаа улсууд нь. За тэр хөгжлийн хөтөлбөртэй холбоотой асуултанд нь бол хоёр дахь асуудал байгаа. Хоёр дахь асуудал дээр хэлцэхэд эдийн засгийн яамныхаа нэмэлт оруулчаараа. За одоо төсвийн байгаа орооны дараа ганц зэргийн тэмүүлэн асуулт асууя.